би өнөөдөр ямар ажил хийдэг вэ? Тэр яаж хийдэг вэ гэдэг талаар ярина. Миний хувьд болохоор жоохон сонирхолтой цаг ажил хийдэг. За одоо юу хийсэн? Оны бодол яваад өр хот руу очиод ер нь танаар хартан дээр байна. Чиний кафе баарнд орол би нэг үлдээчгүй орчихгүй гэлтэй үлдчихэн. Окей, тийм үлдээж болно гэлээ. Миний дэмжих ч юм уу те нөгөө одоо кафетери ажилласан гэсэн, бекери ажилласан гэсэн өөр хүмүүсийн бизнесийг дэмжих үүрэгтэйгээр одоо энэ боршуур маршуурыг ширээн дээрээ тавих хэрэгтэй ч юм уу. Тийм шиг байд юм шиг байна. Yeah.
ажлыг 11 сар ихээр ингээд туршиж үзэхдээ зүгээр сууж яснаас те туршиад үзчихээ. Ганц 2 евро олоод гэж бодчихсоо. 7 хоногийн хаст гэсэнд нь өглөө 8-аас өдөр 2-3 хүртэл хийдэг. Тэгэхээр нэг бүгнийх юм уу гэж цаг алдаад ахаргүй бааз. Тэгээд ингээд жижигэн Италийн хотуудыг үзчихдэг. Тэнг надад нэг сонирхолтой яа. Тэгэхээр би ингээд манай хот болохоор оюутнуудын хот ерөнхий амьдрал байгаа л та амар өрөөсөө амьдралтай юм. Яг италичуудыг харуулсан юм бол биш. Өнгөрсөн долоо хоногт явсан бүр жижигэн хотууд нь болохоор амар хөөрхөн яг л бүр үлгэрийн юм шиг амар хөөрхөн зүйл. Надад ингээд таалагдаад тийм ажил би одоо багынхаа мөнгөийг ч юм уу эсвэл лаптопсныхаа мөнгөийг өөрөө гаргахгүй шүү дээ тийм. Тэгээд хүн ингээд төлөө гаргаад өгье чи ингээд хотоор яваад ганц хоёр цаас тараагаад өгөөд хийхгүй би. Мэдээч юу ч юм телевиг хэлсэн. Ноо Монгол явгоны ногоон гэрэл хэвсэн мэсэн чамаагүй нь замаа харж гартан штэ. Энд тэр дүрм бас үлчилдэг гэхгүй. За одоо автобусныхаа бишээ вагоныхаа билетээ яваад дараагийнхаа хот руу явна. Өндөрөө Пазано. Евро и 10 центов. Окей. Но, questo no. No? Non si fa. Окей, окей. Grazie mille. Tabacco. Tabacco no, scontrino. Окей. Окей, капитан. Чао, чао. Энэ автобусны билет болон цамих авахд төцнөөс авахд ресипт өгдөггүй юм биш. Би бодо сайл мэдлээ шүү. Би нэг нэг дараатаа үзүүлж мөнгө авахгүй. За, дараагийн хот руу явъя. За, энэ Беньяла гэдэг хотын сэтгэл гэвэл байтгал тийм наа зүгээр нэг хөөрхөн гоё юм нэг байхгүй. Өнгөрсөн 7 өдрийн явсан газар болохоор бүр ингээд юм уулын дээр юм арктай тэгээд гүүртэй юм уртай газар байж тээ тэгээд яг тийм гүнгийн сайн шиг мэс шиг байгаа гэсэн шиг энд яг цайз байд юм тий цайз байд юм. Үзэн болохоор ингээд Бангладеш, Бангладеш гэдэг нэртэй хүмүүс ингээд цаг гаргаад ирсэн байхгүй гоо дамжинд. Миний зөвхөн Малайз юм аа. Гомш. Би Италид яваад юм байна. Намаг орцсон газруудаас хаана амьдрал тохиромжтой байгаа юм шиг санагдаж байгаа гэж асуусан байсан. Зүгээр үлд гэвэл нь шүү дээ тийм. Надад би зүгээр амар гоё тайван гэл бүх юм нь болчоор юм шиг ингээд амар стресстгүй амьдрахаж болох юм шиг байна гэж сэтгэл төрүүлсэн газар нь болохоор зүгээр яг Grindelwald Швейцарь. А тийхтэй реалитинд болохоор би яг Grindelwald шиг тайван газар, туристууд байдаг, ирж очтой газар амьдрын гэвэл болохгүй ахлаа. Тэгээд дараа нь юу ч Чикагод амьдрал ер нь би болохоор юм шиг ишээ үлдэлтэй ишээ тийшээ гараал яваал ингээл ажиллаал амьдрал. Гэхдээ зүгээр энэ асуултыг тавиад би зүгээр нилэн бодоход Улаанбаатарт бол баймар санагдаа шна. Тэгээд ер нь зүгээр нөгөө Монголдо очиж хийх юм чадах юм аа чадаад хийгээд Монгол амьдраад тэгэл ер нь Монгол л хөсөж байгаа Улаанбаатарт. Ер нь Монголд үлдэн гэдэг чинь тэгээд яг
бүр үлгэн гэсэн үг биш тийм бүх юм сураа сураа дуусны хадараа Монголд очиж амьдрахыг хүсэж байна. А гэхдээ завсар цагаар нарийнлах хайж байгаа бас айлн тийм. За одоо өдрийн 12 өнгөрч байна. Ядраа тэгэлээсээ 2 удаа явцсан. Тэгээд дахиад 2 удаа явчаад тэгээд болно. Тэгээд жоохон санаа зовоод байна. Ажил хийсэл амар аялаад ингээд харах юм хоороо түн юм өгч оч мөх гэж байна. Энэ дээр одоо хичнээн цаас тараасна бичээд ингээд тэдэ хоорон шидэн дүгрүүд билет авсна бичээд. Тахгүй. За зөв ерөнхийдөө нэг Италийн юм нэг жижигхэн хотуудын дүрийг бол мэдчихлээ. Их тайван. Яа нэг 30 40 гарчаад ирээд суухад бол хангалттай. Гоё. Зүгээр. 50 сахаа амьдрч болох хотууд байд юм байна. Нөгөө талаас ингэ бичлэг хийдсэн чинь энэ талаас нэрдэ ч үстэй. Миний үнэ энэ талаас тахгүй. За тэгээд өөр нэг асуултыг хариулт. Намаг юу юм чи юу гэдэг вэ? Хин гэдэг вэ? Эднэстэй вэ? Энэтрэй гэх юм бэ? Өөрөө танилцуулаач гэсэн. Чи юу юм бэ? Гэл. Наа нямсрын гэдэг. Бямбагийн нямсрын. Монгол улсад хараатай. Монголын иргэн. 21 настай. Бид өнгөсөө 21 хүрсэн. Далийн Болоня гэдэг хотод эдийн засгийн мэрэгчлэр, эдийн засгийн санхүүгийн мэрэгчлэр хоёрт чирэлдээ суралцаа явж байна. Тэгээд айлаас дөрүүлээ. Айлын 3-т хөхөд доороо нэг эрэгтэй дүүтэй, дээрээ хоёр эгчтэй, айлын бага охин. Энэ тэнд явж байгаад ингээ зүгээр талбаар бүгний утаачих юм аа зүгээр уртаа өнгөрсөн л бол ингээ Монголын санаа амар сонио болтой. Энэ нэг ах барник байл хийгээд баг шиг юм. Гэсэн утаагийн өнгөрт цай юулээ. Юу тань л өнөр вэ? Тэснэ зогсно. За байж та. Монгол хүн байна да. Би сайн утаа өнөрлж. За сүлийн хоттой ирлээ. Одоо энэ хэрэгтэй. За үе театр чинь. Take a drive, take a drive. Зэрлэг нэштэй юм бэ. Энэ ингээл дүүрэн усан үзмний модод байна шүү дээ. Эсвэлч нөгөө дарсаараа алтартай юм болохоор энэ тэндгүй юм юм уу бийждэг. Тэр нөгөө Монгол цахаар юу яадаг шүү дээ тий. Хүдэн явж байгаа л айл туугаал, айрг уугаал, айрг аваал зүгээр ингээл явчихдээ шүү дээ. Тэрэн шиг интернет талаар зүгээр ингээл замдаа юм хүдэн газар мэтэр явж байгаа л хажууд нь одоо ийм усан үзмний модны хажууд байгаа айл бол зоолтой бина гэдэг айл. Тэгээ одоо жишээсэл тэр мэр айл бол зүгээр вино хийж мэдэг айл баха. Зүгээр орол вино асуул байх л царайны айл гэж харчих шít би бол. За энэ би ингээд ажиллаад дууссан. Надад л сонирхол байгаа тэгэхээр газар газараар яваад амлахад би өөрөө ингээд явах дуртай хүн болохоор надад бол гоё яа. Тэгээд өдрийн 5, 6 цаг одоо өдрийн 2 алж энэ дүүг 8 гэсэн шүү дээ. 7 хоногийн 2 өдөр нь хавсан сент нөхлөнд нь ажиллахаар надад өдөөс өшөө болоо арай ажил нөө цаг гараад цагийн 5 евро. 7 хоногтаа ер нь 50 60 еврого алтчдаг. Тэгээд хангалттай хүмүүстэй цуглуулдаг. Тэгээд дээрээс нь би ингээд болж өгөл одоо илүү гоё камера авчих юм уу, дрон авчих юм уу? Тийм бол байна. Тийм болохоор надад мөнгө төлөвлөхгүй. Хавсан сайны нэг унтчих цагаасаа хавсан сайн нэг үнэт болсон биш үү? Тэрний хаарнд бусад ийм цагийн ажил хийгээд тэрэн дээр нь болох гэж одоо тэр юм цагийн ажил хийдэг байгаа. Хэрчээд баг бичлэгийн хөвлөлөө суухаа. За тэгээд ямар ч тааж ингээд имжлэхэд дуусах чинь. Тэгээд та нар ямар ч тааж асуулт байл надаас асуугаад өнгөрөөрээд би бичлэгийнхаа дундуур саяных шиг ингээд хариулаад явахыг хичээе. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түгээр. Бай.